Can feel my heart racing. It's so hard to keep cool. Am I being too patient? Too hot, got me sweating on the floor. I just can't take it anymore. Now we're so close, I can taste it. I see it in your eyes. And there's a chance I'm Сайн байцгаана уу, YouTube-ийн анхны бичлэгээр уулзаж байгаадаа таатай байна. Тэгэхээр би Хөх хот руу өвөө эмээгийнхээ хамтаар 7 хоног бүх биеийн шинжилгээтэй аялал хийхээр явсан байгаа. За, тэгэхээр би энэ завшааныг ашиглаад YouTube дээр анхны бичлэгээ оруулъя гэж их бодсон. Тэгээд та бүхэнд бичлэг маань таалагдана гэж найдъя. Мөн удаан хүлээлгэсэн бол үнэхээр уучлаарай. Ингээ Эрээ хотод ороод ирлээ. Энийг онгойлгох нь. За. Эрээ хотыг гэж нэг ийм хөл хотод юм байна даа. Одоо бид нар нэг хоолнд орчоод гэлээ. Хоолнд орчоод хэвээ автобусанд зогсоод. Солонгол Монгол хоолоо. За, ийшээ хоол идэх юм. Хоолоо идчихээ буцаад автобусанд суугаад Жинин лүү хөдлөх юм байна. Ай, өвөө хайччих. Өвөө орхиол яваад байна даа. Энд нэг солонго хоолны газар. Энд чинь ингээ монголоор бичсэн юм шүү дээ. Уугур монгол хэсэгтэй хятад ханзтайгаа ингээд байд юм шүү дээ. Агенттай. Нэг хуулах усны хэрэг. Амаахан. Дэлгүүрүүдээс зарим дэлгүүр байна. Хан тогооны бас өөрхөн монголоор биччихжээ. Уул нь зарим нь айгуу гоё гэсэн. За, автобусандаа сууя дөө. Хөөцөр ингэсэн шүү дээ. Яа. Энэ утсаа хэлээл энэ утсаа шүү дээ. Аа. Энэ утсаараа дуудах. Залах юм уу? Тэгэл тэр автобусаас юм. Сүртэй дохиотой байна. Яа, одоо хошуугаа зааш. Хятад зайрмаг. Гоё шиг байна. Яг ванила шиг амттай. Одоо эндээс 350 50 гаруй километр яваад тэгээд Жинийн хотод хүрэх юм байна. Тэгээд тэндээсээ хот руу явна. Одоо тэгэл унтаад явъя даа. Оо, энэ Жаргал юм уу? Гурван дахиад шилэн гүүрээр тойрчоод Хөх хотын усан парк дээр тоглох юм байна. Сайн нөхөд явж байгаа, тийм ээ? Тийм за. Хүүхдүүдээ сайн хараарай. Болгонтой яваарай заа. Хөтлөөд байгаа. Дахиад настай бууруулч зөндөө олон байгаа. Намайг хөтлөөд яв. Настай бууруулчууд хамт явж байгаа хүмүүсүүдээ сайхан харгаж явъя. Настай буурлаа. Миний хэлж таарч байна уу? Таарч. За. Маш өргөн үйлдвэртэй. Одоо Түмэр сарын зүүн талд зөндөө олон үйлдвэр байгаа. Нэр алдартай, улс орондоо бас нэр алдартай. Хотын зам. Бүгдээрээ ийм идэвхтэй байгаа юу? Байна. За, баярлалаа та нарт. Би Улаанбаатар хотоос ирсэн 10 хүн байна. За, тэгээд хэдүүлээ хамтдаа сайхан хэдэн өдрийг хамт аялаад, сайхан шинжилгээндээ ороод, тэгээд сайхан бие сэтгэлээ, оюун ухаанаа, зүрх сэтгэлээ сайхан сэргээгээд сайхан хавартайгаа сайхан эрч хүчтэй уулзацгаая гэж ирээё. За, баярлалаа. Их маш сайхан яриа боллоо. За, бид нар бензин колонк дээр энэ Сайхантал гэдэг газар ирээ. Түр зогсож байна. Тийм бичиг хараа бүр тасчлаа. Тэр манай автобус байна. Автобусаар бид нар ингээд явж байгаа. Энэ ингээд бензин колонк юм биш. Бас том юм аа. Манайх айгууд бол том л бензин колонктой байна. Өнөөдөр орой болохоор Аршаанд орно гэсэн. Ашаанд орох учраас усны хувцсаа Ерэнээс аваад, тэгээ Ерэнээс одоо Жинин лүү хөдөлж байгаа шүү. Жинингийн хот руу очиод тэгээд гоё усан бассейн, усан парк дээр тоглоно. Зөндөө гоё гоё юм байна лээ. Энэ хоёр эхний нөхөр гэр бүлийн хоёр байхгүй. Энэ хоёр чинь хоёр өөр өөр авсан байна. Тэгээ биднийг тааруулсан. Татаад авах. Татаад гоё. Том үйлдвэр шүү. Тийм, ямар том үйлдвэр. Юуны үйлдвэр юм бол? Юуны үйлдвэр вэ? За, Хятадын хурдны зам дээр явах болгонд мод тариалал маш их байсан. Мөн дээрээс нь аж үйлдвэр, газар тариалан эрхлэлт гээд зөндөө зүйлүүд бол ажиллагдсан. Тэгээд мөн зарим газраар нь бол ингээ хиймэл уул байдаг юм билээ. Тэгэхээр өөрсдөө хятадууд ингээд шороогоороо босгоод уул барьчихдаг юм билээ. Тэгэхээр манай Монгол орны хувьд бол маш сайхан байгальтай ийм хээр тал нутагт бас монголчууд маань ингэж хятадууд шиг бас ингээд мод тариасай гэж маш их хүссэн. Энэ бол бас нэг чухал зүйл байна. Юлинг Янг Харлан Ашан цагт төлбөрт талбай морь гэнэ. Одоо бид нар энэ чи халуун рашаанд очоод тэгээ хоолондоо орно. Би чинь ойц моц хөрөөд авчих. Гоё юм дээ. Буудал юм. 739. 21-ээс наад очсон. Ийшээ юм байна да. Оо, за, буудалд ороод ирлээ. Хөөр хөөр шүү дээ. За. Чи зурагттай. За, хэдүүл ингээ яс энэ хувцас өмсөөд одоо ороод гэсэн хоол. За, одоо хувцас Баяр минь одоо хурдан. Хоолоо идэх юм одоо. Тий. Хоолоо. Тийм хувцас. Аа, тийм хөөрхөн. Юу ч том. За. За, энэнийг гэр шиг унтаачихна. За, хоолондоо. За. Дараа одноо хааш газар. За, халуун рашаанд орно одоо. Ана үжин явж байна. Бидэн гурван явж байна. Нэг лифттэй. Чи дахиад нэг хоёр лифттэй. Гоё юм аа, гоё. Тэнчэнээс ундаа авч болдог юм байна. Уух юм авч болдог юм шиг. Тий, юу ч авч болно. Чи бүхсэн бугуйвч. Энэгээрээ ингээ гүйлгээ мүлгээгээ юм. Энд чи гоё ресторантай байна. Аа, за. Уншаад тавьчих. Зэр мөгөө. Одоо энэ чинээс ингээ гоё хоол идэх юм биш. Янз янз яваа. Вау. Суши. Суши энд тах шиг байна. Мөс байна шүү дээ. Энэ ямар хоолууд вэ? Баа хөөхтэй. Мэдэхгүй. Энд чи гоё жимснүүд байна. Бүх хоол нь ингээд нөгөө цаанаасаа. Ваа, суши ийм юм уу? Энэ чинь гэхдээ будаатай. Яаж жимс. Мах байна тий дандаа. Махын юм чи би одоо нэг идмээргүй юм да. Ваа, энэ чи гоё десерт шүү. За, эдрээс авнаа. Ресторан юм биш үү?. Мэргэжлийн тогоочлоо. Тэгсэн чинь. Ямар байна гоо амьтан уу? Намхан гоё жоохон ярьсан. Эхний ээлжинд энэ жоохон хоол авчи дараа нь зөндөө иднэ. Бүр үргэлжилсэн энээс бүр тэр хүртэл ингээд цаашаагаа үргэлжилсэн хоол юм. Түшийн будаагүй юм байна тий. Үдтэйгээ ирсэн. Ингээл байгаа шиг юм шиг. Энэ жоохон сүүл авах. Юу яаж би явахаар юм бэ? Цэрэ байна. Халбаг уул биш. Гэтэ ийм савхаар л идэн дээ. Савхаар идэн дээ. Ийм суши. Дажгүй мэн би түүхий болохоор би чадахгүй мó гэсэн ч гайгүй. Энэ жоохон васаби байсан. Васаби дүрээ. Тэнцээ. Үгүй. Васаби нь жоохон хийсэн мөртлөө аймар халуун байгаа. Яг хөөрхий. Салат. Шидэндээс хийж байна. Тэгээд зөндөө гоё юм байгаа болохоор нэг дор идэж болохгүй. Эхлээд хөнгөн салат юу идье гэж бодсон. Зэц. Васаби чи ямар муухай халуун нугалт юм бэ ёо. Би нэртээ зайц биш байна. Аа хэд чадахгүй хамаагүй юм дээ. За бахад идсэн. Юу Энэ бас загаасан юм шиг. Энэ одоо юу юм бор юм? Цай юм уу гэж одоо чамд авчлаа. Би тараг авчлаа. За тэрүүгээр дахиад мах янз бүрийн юм биш үү? Тойр ингээд тойр зөндөө тойр шүү дээ. Бүгд тойр орой. За өөрөө Уртлаар ч гэсэн үү? Тий. Тэр хайрлаж ч гэсэн. Тий төвгөл аваад. За эхлээ ээлжиндээ инээ идчихье. Цай идэж байгаа да. За цай л. Тэр цай авчихсан уу? Бор цай биш. Цай. Уугаад Харин тийм мах идмээргүй л харчиж шин. Яг заас. Васабиг халуун ногоотой гэчгээд хаширдаггүй би. Тэгээ будаа яг жоохон авчихсан. Энэ бохол шорлог байна. Тэгээ бас Америкт далайн голтой бол. Чи ундаа авчих шүү дээ. Ундаа авчих юм чинь сүши. Тийч энэ болохоор миний түргэн хоол гэх юм уу да. Нараа юм миний нараа юм. Хисаа би наа хисаа гэж болж байгаа. Хисаа. Оо. Үнэ. Биш. Ямар төстэй юм те гэтээ. Ээж манраа. Адилхан юм шиг. Энэ Би сая тэндээс нь авсан. Ингээ янз бүрийн юм байна. Энд бол ингээ түргэн хоол юм байгаа юм шиг байгаа. Энэ пиццаг нь харалтаа би бас тэрнээс эндээс нэг авсан. Чи гоё гоё зөндөө байна. Тэр бамбаруур шиг юу вэ? Энийг авч үзсэний дараа чи гоё мантуун бууз байна. Уухантай янз бүрийн уухантай байна. За 建议减少堂区，避免浪费，浪费加收餐费。贵宾您好，请您勤打少取，避免浪费，浪费加收餐费。贵宾您好，请您勤打少取，谢谢陪。贵宾您好，请您勤打少取。 Хоолны төрөл бол зөндөө байна уу? 贵宾您好，请您勤打少取，避免浪费，浪费加收餐费。 За би бол мах идмээргүй. Амттай авч идлээ байлаа. Харин тэр десерт дээр гадна юм. Энэ чихэрлэг юм биш. Би. Чихэрлэг. Эхний үед. Шоколад гэхээр яриа биш. Чихэрлэг соус юм уу? Ногоон цэг үеийг бол десерт тий. Энэ одоо юу юм идэж үзэх гээл байна. За, энийг бол би анх сонгиныг бүрхсэн бүрхүүлэн гэж бодсон чинь зүгээр нагиац байсан мэн лээ. Тэгээ би ирэх замдаа аягүй их мах идсэн учраас мах идмээргүй санагдаад нагиац руу төрлийн юм идсэн. Жоохон халуун ногоон. Эмээгийн 3 дахь тоглолт. Яасан ч юм авчаа те. Юу газар хөө. Наа чи юу юм? Энэ юу юм бэ? Мэдэхгүй. Дотроо загастай гоё байна. За, тэр гоё, баярлалаа бурхан. Бурхан гоё баярлалаа. Явна гэсэн тэгээд гэнтхэн л явсан. Бараг чадчих шүү. Юу бид одоо болоо. Одоо амттай. Тэгээд Одоо жоохон тоолохгүй байна. Зарим төрлийн амтсангууд нь аймаар нялуун амттай байсан болохоор надад энэ идэж байгаа таарч аягүй гоё байсан. Бусд нь аягүй тийм сонин нялуун амттай юм билээ. Тэр юу юм те? Амттай. Нэг чихэр махтай. Гэхдээ жимс лахттай. Аа. Өөр зохион байгуулж байна уу энэ ажлыг тий? Тий. Хүмүүс чи хоол ундуугээ уурлаж байсан, одоо тайвширсан байх аа. Энэ дээр юу гэдгийг маргааш энэ ч гэсэн гоё. Ийшээ караоке юм байна. Караоке байгаа гэсэн шүү дээ, тий. Ийшээ яваа саун тэгээ караоке маар гэдэг байгаа. Яа, машин чинь хаана авах вэ? Машин чинь хэдэн давхар билээ? Нэг дөрөв давхар хаа. Дөрөв. Ваа, энэ ямар гоё юм бэ. Сая нөгөө хоёр маань намайг орхиод явчлаа лифтэнд юм үзээд явж исэн чинь. За, дөрөв давхар өрөөд ирсэн. Хайц ч уу тийж дээ. Энэ юу юм? Тэгээд нөгөө нийтийн өрөө. Нийтээр нөө унтдаг өрөө. Бид нар яг хаа өрөө авсан болохоор тэгээд ингээ унтж байгаа. Баяртай юм байна гэж. Бүгд нэг нэг юм үүдэнд ирж байгаа. Ингээ нийтийн өрөө. Нийтийн өрөө ч гэсэн бас гоё л. Гэтэ бид нар хотоо явах гээд өрөө авсан. Одоо аршаанд орох юм шиг. Оо, эндээс дараа нь ах уу? Хөөрхөн чихмэл байна. Би тэр нохойг олмоор байна. Энэ төсөөс хүрье. Одоо буцаад буудлынхаа өрөө рүү ороод усны хувцас өмсчөөд тэгээ аршаанд орцгооё. Тэгвэл одоо Жапон маягтай, Япон маягтай халуун аршаан. Одоо тэр зүгээр та нар Ийшээ үзэх юм уу? За. Ваа, За тэгээ ёо. Ямар гоё юм бэ? Тийм юм байна шүү дээ. Тэгээ орцоо. Жоохон хүч. Гоё байсан тий? Ямар юм аа. Энд чинь юм шүршдэгтэй юм байна. Нангийн газар. Ийш яваад ийм гоё юм байна уу? Жоохон хүүхдүүд бол энэ чинь гулсаа тоглочмоор юм байна. За, нүүрс. Сэнээсээ гараад ирчихлээ. Энд чинь үнэгүй жимснүүд байна. Тэр үнэгүй. Гурван Тавгийн болохгүй хаа. Луугийн нүд гоё шүү дээ. Энэ лууны нүд, луугийн нүд гоё шүү дээ. Жимсээ идэж ажиллаж байна. За, халуун аршаанд орсон гоё юм уу? Оо болоо. Хэр байна, гоё юм уу? Янз. Ингээд таван дээр жимс авсан байна. Би луугийн нүдэнд дуртай болохоор луугийн нүд, алим, тэгээд амтаж жүрч банан авчихсан. Шивга авах гэсний болж Шивга шив сорих их усархал. Yes. Баахан бичлэг л хийгээд байгаа. Яг процент нь жоохон ороо. Худлаа ч гэсэн орох би зураг авах. Миний төсөл маргааш Жаргалт хэлье байсан. Нээрээ хэлээч, сая нээрээ хэлэхгүй те. Чи Жаргалт хэлсэн. Удахгүй нээрээ бид хоёрын төрсөн өдөр болно. Удахгүй ч хийж. Маргааш юм төрсөн. За буудалдаа ороод ирсэн. Одоо дахиад доошоо бууж бас юм үзнэ. Зүгээр. Одоо орж ирээд юмнуудаа зэгцлээ. Чемодан мемодамаа. Зэгцэлэндээ. Энэ гоё зурагт юм уу? Нэг пациент нь худлаа өнөө ороо зураг дараалаа да тий. Гоё юм уу? Одоо бидний харвал Эрдэнэт хот, Дархан хот шиг л. Одоо Дархан хот гээд энэ чинь зүгээр зөвхөн аймгийн төв гэж байгаа байхгүй. Бассейн Могон бассейн чинь гоё болсон шүү дээ. Тэр сая Ашаа дээр бичлэг хийгээд байна гэсэн чи хийгээгүй нөө. Хүмүүс баахан усанд орсон чинь л ус. Одоо ийшээ ороод нэг бассейн байгаа юм байна. Бассейн нэг гэдэг юм. Тэгээ бассейн нэш. Иш оръё. Нийл ус. За одоо хойноо бичлэг хийгээе. Нэр өссөн шүү. За. Нэг доош битгий ороо хүйтэн бол. Хөөе хамаагүй яваа. Тэгнэ тэгнэ. Жайхтар. Энэ өстой гоё юм ээ. Доошогоо метр 50 тэр биш үү? Доошогоо метр 50 тэгээд метр 80. Тэндээ бүр хүй хэрэггүй тийшээ бүр гүнзгий гэж байна. Тэгээд тийшээгээ метр 80 гэж шүү. За зураг авъя. Бассейнд орохдоо таавчгаа тайлахаа мартсан байлаа уучлаарай. Next, дараагийн юу? Энэ одоо юу юм? Аварга хэрэгслийг юу гэх юм уу? Энэ no smoking гэж байгаа тий? No swimming гэж. Юу гэж байгаа? Согтуу хүн ус элж болохгүй гэж. Аа. Тэгэхээр жив шүхэн. Одоо нөгөө бас нэг агшаа байгаа. Тэнд нь орж үзнэ. Өнөөдөр ч усны жараахан болж байна даа. Бол намайг ингэж авмаар байгаа юм даа та. Намайг Би таныг л харуулаа явж. Бүр энэ болохоор градусны сонголттой юм байна тий. Энэ 40 градус арай биш яхаа. Тэр цаадлынх нь нүд чинь. 39. Энэ 39 юм байна. Энэ 39 юм шүү дээ. Ялгаагүй юу? 40 39 ялгаагүй шүү дээ. Тэнд 28 байна. Тэнд 34 35. 34 35 нь орох уу? Хүүч сая шиж шүү. Энэ рүү. Би ингээд 40 градусд орж байна. 40 градус аймар халуун байсан, одоо бараг сүүлээс уншчлаа. Хүмүүс 38, тэгээд тэрнээс доош ороод 40 градус ялгаагүй. Байна. За, хүмүүс нь одоо ер нь бол гарч байна. Угаасаа энэ нэг орт байд юм биш. За. За, гоё л байл. Манайх 730. За, одоо амраад дөө орч. Цацж байгаа зэгцлээ, одоо амрыг маргааш өглөө шүү дээ. 7:30-аас цайгаа уугаад 8:30-аас хөдлөнө болсон. Тийм ээ. За, орж амраа зүгээр. За, амраад. 0 руу яаж авдаг лээ? Гэж авдаг юм шиг. Солонгосчуудын хаалга шиг. Хятадууд бас юм байдаг байх л даа. За, одоо буудалдаа ирээд амрахаар болсон байна. Одоо амраад маргааш өглөө эрт цайндаа орчхоод тэгээд 8:30-ийн хөдөлнө. Чи хөөрхөн нэг удаа юмнууд байд юм байна. Чи хөөрхөн шампунь, тэгээд бие угаагч муугч гэдэг. Шүршүр нэг иймэрхүү. Шүршүр нь угаас нэг хөөрхөн иймэрхүү юм байна. Энэ нойлын цаас бас ингэж гардаг за бүр. Одоо бид нар л гайхаад байгаа бол шинэ бол энгийн үзэгдэл байх л. Энэ чи яасан урт юм бэ? Ус нь бол ингэж цацдаг. Из. За шүү та манайраа нууж унтцгаая. Ядарчлаа бүр. Энэ юу вэ? Энэ чи ингэ нэг удаагийн юм байна. А, энэ ингэ нэг удаагийн сахлын татвар баг. Нар ингэ энэ бас юм. Нэг удаагийн сахлын татвар юм шиг. Сойз наваа. Нэг удаагийн сойз байд юм шүү дээ. Нэг удаагийн таавч мавч байвал аваад явна. Гү. Сам. Энэ бол хэрэгтэй л юм. Зя зя. За, тэгээд маргааш өглөө уулзцгаая. Одоо нүүр амаа угаачхаад унтлаа. Bye. За, одоо. За, өглөө болсон байна. Бид нар өглөөнийхөө цайг уух гээд доошоо бууж байна. Цайнд орох гээд байж байна. За, энэ доошоо байна. Хүмүүс босчихсон байна уу? Зурчин мó? Тэгээ цай. Наа нэг шир аваад уугаад. Юу? А, цайгаа надад өгч. За, загастай гоё юм байна. За, ингэ загастай. Энэ ингээд шөл. Энд хүмүүс сайн авах. За өглөөний цайнд нь нэг олигтой юм байгаагүй, хоносон хоол байсан. Тэгээд би хоносон хоол гэж мэдээгүй гоймонг нь идсэн. Тэгээ ямар ч байж нэг мантуу мууз, нэг өндөг авсан. Тэгэхдээ мантуу муузыг идээгүй гоё шүл аваад шүлтэй хамт идье гэсэн чинь арай барахгүй байсан болохоор мантуу муузыг идээгүй. Юу юм? Аа, миний өчигдөр идсэн чихэрлэг юм. Наа чинь муухай, надад л муухай. Онц биш. 7:30-аас. Тэр юу цаа хийж байгааг нь хар даа. Робот гэж гурлаа идэг юм. Чи юу цаа юм биш тий? Ээ амаар болохгүй та. Би юу цаа гэж мэддэг байхгүй юу? Больё. За ингээ гарч байна. Баярлалаа. За өнөөдөр ингэж энэнээс хөдлөө Төгс хот руу орноо. Жинин ингээд дүүрэг ийм байд юм байна. За. Аймар хүйтэн мэр яах вэ? Сүвч хийж сууж байгаа. Тэгээд үгүй шүү дээ. Одоо аватар юм шүү. Миний аватар. Миний аватар үзэн тий. Тийм идэх хаалгатай. Ай 0 7 нэг шүү. Онц чи онцлоо шүү дээ. Оо ашгүй хаана байна? За явцаа. За би 0 7. 0 орохгүй. Би хэлж хүн өгтөө. Яг наадах. Сая гартаа Сайн уу? Жининээс мэндчилье. Одоо хөдлөе. Үнэн гоё. Ноо ёстой гоё тарих юм аа нэрээ. Манайхан ингэж ярьдаг болов. Гоё тарьд байна модыг болж. Одоо ингээл явдаг газар мод ирсэн. Би ингээд шатааж байгаа юм уу? Толгоогоо одоо нэг үр тэрэ тарьдаг толгоогоо. Одоо бидний энэ явж байгаа газар тахианы гоё амттай гэдгээрээ алдартай юм байна. Гэхдээ энд идэхгүй юм шиг байна. Уул нь яг энд чинь ингээ айгуу гоё тахианы газартай ингээ зөндөө хаягуудтай ийм газар байдаг юм байна. Буугаад идсэн бол бүр гоё явах байсан байх даа. Энд бол монголоор бичсэн ямар ч бичиг алга. Дандаа хятад байна. Хятадд бүгд яад юм болов? Солонгос л байгаа хат тий. Добуг эвэд юм уу? Добуг чинь солонгос хоол. Гэхдээ энд байхгүй тий. Байдаггүй. Цагаан будааны хоол. 我饮马来到了天涯，火车，你人马上的羽毛，亲吻着晚风飘啊飘啊飘到了我的心上。流星街里还传来那样轻声梦，让我想起二哥和他心爱的弹弓车。湖蓝色的远墙，我生命里的院落。